Ядагт өнөөдрийн хичээлтэй холбоотой өнөөдөр эндээс бид нэрийг бас сурах хэрэгтэй дүрм байгаа. За багшин дүрмийг хэлж өгье. За хамгийн ихний дүрм э нөхцөл э. Э. За гэхдээ энэ урдталт нь сиган буюу цаг хугацаа гэж бичсэн байгааз. За энэ ямар нөхцөл вэ гэхээр цаг хугацаа заасан нэр үгэн дээр залгаад тухайн үйлдэл хийгдсэн үйл явдал болсон цаг хугацаа тухайн цаг үеийг илэрхийлдэг. За жишээ нь монгол хэлээр бол ихэвчлэн ДТ гэж орчуулагддаг байхгүй юу? Жишээ нь нэг цагт гэдгийн тэр Т. А өөр байх уу? А бямб гарагт гэдгийн тэр Т. Энийг л хэлж байгаа. Цаг хугацаа заасан үгийн араас хизээ гэдэг асуултанд хариулагдаад цаг хугацаа заасан үгийн араас ДТ нөхцөл гэвэл Э нөхцөлийг залгадаг байгаа. За Э нөхцөлийн хувь тараа бачин байсан ч байхгүйсэн ч яг адилхан хоёулаа араас нь шууд ээ залгадаг. Яг адилхан. Бүх нэр үгэн дээр шууд залгана гэсэн. Жишээ нь ачим гээгүүлэгч байгаа ч гэсэн ээ. Ачим ээ. Уужон. Уужон ээ. Тэгээд мяб бүн. Мяб бүн ээ. Гэх мэтлэнгээр гээгүүлэгч араас шууд залгачна. За дараа нь ихшиг ши. Мяс ши ээ. Адилхан шууд залгана. Уху ээ. Шууд залгана. Тэгэхээр ихшиг гээгүүлэгч байгаа байхгүй хамаагүй бүгдэн дээр нь э нөхцөлийг шууд залгана гэсэн. За жишээгээр утгын илүүд илрүүлж харъя бүгдээрээ. За онжэ суобик гэнаё. Хизээ хичээл чинь дуусах вэ гэж. Онжэ хизээ гэдэг асуултанд хариулагдаж байгаа. Ханши э суобик гэнаё. Нэг цагт хичээл дуусдаг. Майкрын чаньон э 한국에 왔어요. 마이클 өнгөрсөн жил Солонгост ирсэн. Хизээ ирсэн бэ? Өнгөрсөн жил ахгүй. Тэгэхээр хизээ гэж асуултанд хариулагдаж байгаа тэр цаг хугацаа илэрхийлсэн нэр үгэн дээр э нөхцөлийг залгаж өгөх ёстой гэсэн бахан байна. За, абожинын ацме үндүнгэл хасэё. Аав өглөө тасгал хийдэг. Хизээ тасгал хийдэг бай? Өглөө тасгал хийдэг ахгүй. Тэгэхээр хизээ гэхээр өглөө тэр ацм гэдэг үгэн дээр э залгаж өгнө гэсэн. За нэгдүгээрт нь цаг хугацаа заасан үгийн араас э нөхцөлийг залгаад ДТ утгыг илтгэнэ. За дараагийнх нь за яг адилхан ЭТ хэрнээсээ за э када э уда эсвэл э итта э опта. Энэ яг адилхан нэр үгэн дээр залгах хэрнээсээ газар байршил орон зай заасан үгэн дээр э залгадаг. Тэгэхээр энэ монгол хэлэн дээр бас яг адилхан ДТ гэж орчуулагддаг хэрнээсээ яах нь вэ? Өх орсгын диалогын ДТ гэж орчуулагддаг хэрнээсээ араас нь өөр үгнүүд ороод явж штэй тий. За жишээлбэл эхнээс нь багш нь э када э удаг харуулъя. Тэгэхээр энэ када удаа гэдэг чинь юу гэсэн үг лээ? Када. Хамгийн эхлээ солонгос хэл сурахад када могда гэж сурдаг да тий. Оо тэр нөгөө када чинь явах удаа ирэх. Тэгэхээр энэ тохиолдолд э када удаа болчих юм бол ДТ гэхээсээ илүү ямар утгаар орж ирж байгаа вэ гэхээр ру ру буюу чиглэхийн тайлбар болчихно. Нэр үгэн дээр залгаад очих ирэх газрыг заахтаа илэрхийлнэ гэж байгаа байхгүй юу? А харин идда обта гэхээр энэ дээр тэнд энд байх байхгүй гэж. Юм байгаа байхгүй талаар ярих та залгадаг гэсэн. За энэ бас яг адилхан э нөхцөл маань бачин байсан ч байхгүй байсан ч дэвсгэр үсэг байсан ч байхгүй байсан ч гэсэн үг тийм. Нэгсэнд ихшиг гээгүүлэгч аль алин дээр нь шууд залгана. Шууд залгаж хүчин гэсэн үг. Жишээ нь шигтааны тусаагааны мисүлгааны шууд гээгүүлэгч байсан ч гэсэндээ э залгаа хийсэн байгааз. За тэгтэл хакьюэ. Кагэ. Ю э ихшиг байсан ч гэсэн шууд залгаа хийчин. Тэгэхээр залгахтаа бол ерөөсөө бүх нэр үгэн дээр араас нь шууд залгах чинь гэсэн үг хана штэ газар орон байршил зааж байгаа бүх нэр үгэн дээрээ шууд залгах чинь. За утгын хувьд э када уда э итта обта маань хоёр өөр бахна. За жишээ нь эхнийх нь хараа. Шигтангэ сарами манаё? Нэ. Шигтангэ сарами манаё? За цайны газарт хүн их байна уу гэсэн чинь тийм ээ цайны газарт хүн их байна. Энэ тохиолдолд бол ДТ байх болчих жоох байхгүй. Тэнд энд хүн их байх, баг байх гэх мэтлэн тэнд энд байх. А харин энд жигэм хакьюэ каё. Жигэм хакьюэ каё.
одоо сургууль руу явж байна. Энэ тохиолдолд бол энэ юу ахна уу? Руу руу явах буюу чиглэлийнт ялгалаар орж ирдэг гэсэн. Ийм хоёр утгыг илэрхийлэх нь шүү. Нэг нь тэндинд байх гэд ДТ. Нөгөөх нь тийшээ ийшээ явах гэд руу руу буюу чиглэлийнт ялгал. Сүүлийн өгүүлбэрийг харуул. Хагсендэри үндүүн жангэ иссаё. Сурагчид зааланд байна. Энэ дээр бол ДТ гэсэн утгаар орж байгаа. За, өнөөдрийн хичээлтэй холбоотойгоор бид нар үзэж сурах хэрэгтэй дүрм маань энэ хоёр дүрм байсан байх нэ. За, өнөөдөр ингээд бүгдээрээ унших шалгалтандаа 6 оноо авчлаа. Баяр хүргэе. За, 6 оноо бол амархан байгаа. Энэ бичвэрээ уншаад хоёр өгүүлбэр л байгаа аахгүй юу? Уншаад ямар зүйлийн тухай, юуны тухай яриад байх боيو тэр сэдвийн олдог. Асуулт байх нь тийм ээ. За, энэ асуултанд хэрхэн хариулах вэ гэдэг нууц аргуудыг багшин зааж өглөө хамтдаа хичээлээ хийгээд маш сайн амжилттайгаар оноонуудаа авч чадна гэдэгт итгэлтэй байна. За, хичээлээ хийлээ, бэлтлээ, тэгтээ бид нэр хийгээд бэлтжихад асуух юм гараад ирнэ. Мэдхгүй юм гараад ирнэ. Энийг яах вүлээ? За, жин чи юу лээ? Оо, дургуун үрчлээ гэд хайчих уу? Үгүй. За, эн чин яах вүлээ? Вэз юу хүлээ? Энийг яадаг вүлээ? Гэх юм бол яах хэрэгтэй? Асуух хэрэгтэй шүү дээ, тэ? Багш руугаа залгаарай. Багшийнхаа дугаарыг данч мэдхгүй тэгвэл яах вэ? Тэгвэл энд гарсан байгаа Token Korea-гийн маань хаяг байгаа. За, энэ яг нэг веб хаягаар холбогдоод өөрийнхөө хүссэн бүх асуултыг чөлөөтэй асууж болно гэсэн. Багштайгаа хамтдаа энэ хичээлийг хийгээд энэ хичээлтэйгээ холбоотой эсвэл өөр ахаад өөр олон зүйл хийж үзээд асуумаар юм гараад ирлээ. Тэр үед санаа зовлтгүй чөлөөтэй энэ хаягаар асуултаа явуулж болно гэсэн байх нь. За, өнөөдөр ч гэсэндээ багштайгаа хамтдаа байгаад шалгалтандаа хичээнгүй сайн бэлдсэн бүх хүүхдүүддээ баяр хүргэе. За, тэгээ уншихын шалгалтын 31-с 33 дугаар асуултанд хэрхэн яаж амжилттай хариулах юм бэ гэдэг аргаа олоод авсан гэдэгт итгэлтэй байна. Тэгвэл дараа дараагийн хичээлүүд бүгдээрээ хамтдаа илүү сайн суралцаад Токио оноо 100-аас 100 оноогоо аваад амжилттай хүссэн оноогоо аваад хүссэн бүх боломжоо эдэлж чадаасаа гэж хүсэж байна. Тэгвэл бүгдээрээ хамтдаа дараагийн хичээлээр 5 шиганы маннаа ёо. Дараагийн хичээлээр уулзтлаа. Түр баяртай.